Сайн байцгаана уу? За өмнөх видеогоор бүгдээрээ локинг илэрхийл гэж юу болох? За лог илэрхийллий бодох үйлдэлүүдийн дарааллын талаар судалсан. За ингэх явцдаа бид нар лог илэрхийллийг тодорхойлох тодорхой бол логинг илэрхийллийг логинг үйлдэлүүдийн холбосон. За түүнийг хаалтд хийсэн илэрхийллийг бичвэрийг тэмдэгтүүдийн дарааллыг бид нар логикийн илэрхийлэл гэнийг дүрмээр тодорхойлсон байна. За нөгөө талаас логикийн илэрхийлэл өөрөө зөв илэрхийлэл болж байх юм бол за дүрмээсээр заавал хаалттай бичигдэх шаардлагатай байна. За яг үүнийг хэрэгжүүлэх юм бол энэ дүрмийн дагуу логик илэрхийллийг бичвэн. За дараах хүндрэл гардаг. Тэр нь юу вэ гэхээр тухайлбал дээрх жишээнд гарч байгаа лог илэрхийлэл бол логикийн зөв илэрхийлэл боловч хэтэрхий олон хаалт бичигдсэн байна. Тэгэхээр энэ зөв илэрхийлэл байхын тулд энэ олон хаалт гарч ирдэг шүү дээ. Тэгэхээр дээрх хаалтуудыг тухайлбал цөөрүүлэх замын тодорхой үйлслүүдийн дарааллыг тогтоох юм хэрэгцээ шаардлага үүсдэг байна. Нөрөөлбөл энэ хаалтуудыг төрүүлэх юм бол бид нар яг үгээр дараах хоёр дүрмийг л зохиох өөрөөр хэлбэл энэ дүрмийн зөв тодорхойлох хэрэгцээ шаардлага гардаг л гэсэн. Энэ юутай адил өгөхлөөр тохиол альбарт бид нар нэмэх ба үржүүлэх үйлслүүд явж бид нар үржүүлэх үйлслийг нэмэх үйлслээс илүү өндөр эрэмтэй гэж үзээ төрүүлж хийгдэж үзээд төрүүлж хийгдэх учраас тэнд хаалт тэмдэг тавих шаардлагагүй гэж үздэг. За нэг удаа үржижил үйлсэл хэд хэдэн удаа дараалан орсон байвал бичигдсэн дараалал бийлүүлдэг гих мэтнийн дүрмүүдийг алгоритм болон арифметик илэрхийллүүдэд ашигладаг. За үүнтэй ижил дүрмүүдийг бид нар зохиож баримтлаж ашиглах шаардлага гарч ирнэ гэсэн. За ингээд бичихгүй байж болдог хаалтын тухай дүрмүүд. Ямар ямар хаалтыг ер нь бичихгүй байвал боломжтой юм бэ гэдэг. Хоёр дүрм авчихъя. За нэгдүгээрт нь илэрхийллийн хамгийн гадна л бичигдэж байгаа хос хаалтыг бичихгүй байж бол. Хамгийн гадна талын хос хаалтыг бичихгүй байж болно. За дараагийн дүрм нь нэг ижил хоёр байрт буюу бинар үйлдэл илэрхийлэл хэд хэдэн удаа дараалан орсон байвал тэмдэг бүрийн зүүн талын хос илэрхийллийн гаднах хаалтыг бичихгүй байж болно. Энэ нь арифметикийн илэрхийллээр бичдэг бид нар ижил үйлдэлүүд дараалан орсон байвал бичигдсэн дараалалар нь буюу зүүнээс баруун тийш нь биелүүлнэ гэдэг дүрмтэй адилтгаж байгаа юм. Хэрэг юм. За бидний хувьд шийдэх ёстой хоёр дахь алхам нь юу вэ гэхээр лог гүйлтлүүдийн эренбиг тодорхойлох шаардлагатай байсан болсон. За ингээд бид нэр яг хэвээр лог гүйлтлүүдийг эренбэр нь дараах байдлаар жигсаасан байна. За арифметикт бол нэмэх болоод хасах үйлдэл ижил эренбтэй үржүүлэх болоод хуваах үйлдэлүүд ижил эрэмтэй гэж үздэг. За логикт бол лог үйлдэлүүд харилцан ялгаатай эрэмтэй. Гэхдээ хамгийн өндөр эрэмтэй үйлс нь үгсгэл үйлдэл байна. Түүний дараа конъюнкц байна. Тэгээд изюнкц байна. Тэгээд импликас, тэгээд эквиваленс гэдэг энэ дарааллаар үйлдэлүүдийг эрэмблэнэ.
За. Түүнчлэн энэ үйлдэлийн тэмдэг бүр түүн хамгийн ойр бичигдэж байгаа зөв дэд илэрхийлэлтэл хамаар. За үгүйсгэл үйлдэл бол яг үгүйсгэлийн тэмдгийн артлд байгаа зөв дэд илэрхийлэлт хамаар гэсэн үг. За конъюнкс, дизъюнкс, импликас, эквивалент үйлдэлүүд бол үйлдэлийн тэмдгийн хоёр талд байгаа зөв дэд илэрхийллүүдэд хамаардаг. Ийм учиртай. Яг тэгэхээр үгүйсгэл үйлдэл бол нэг байртай. За үлдсэн дөрвөн үйлдэл бол хоёр байртай үйлдэлүүд байгаа юм аа. За ийм учраас дээрх үйлдэлүүдийн дараалд өөрчлөлт оруулахгүй байхаар бичигдэж болж байгаа сэргээж болтлох тийм хаалтуудыг бичихгүй байж болно. Хаалт тасаг 3 4 болж шүү дээ. За дараагийн дүрм хаалтанд бичигдсэн альва үйлдэл бусад үйлдэлүүдээс өмнө биелэгдэн. Арифметикч бас энэ чанар байх ёстой. За илэрхийлэлд орсон үйлдэлүүд зүүнээс баруун тийш буюу бичгдсэн дараалалаараа биелэгдэн. За бичгдсэн дараалалаараа гэдэг нь ижил үйлдэлүүд юу хэвд бичгдсэн дараалалаараа биелэх ёстой гэдгийг хэлж байгаа дүрм шүү гэж. За жишээ дээр илэрхийлэл бол 1 2 3 4 дизъюнкт үйлдэлээс тогтсон илэрхийлэл байна. За илэрхийлэлт яг үгээр бичихгүй байж болох хаалтуудыг хасаж болно. Хасахын даалгавар ирсэн мэн гэсэн үг. Тэгэхээр хамгийн гадна талын хосоалтыг бид нар бичдэггүй. Бичихгүй байж болно. Энэ хаалт хасах дүрмийн эхний дүрм гэсэн. За ингээд хамгийн гадны хосоалтыг хаасны дараа бид нар яах вэ гэхээр дөрөв шиг дизъюнкт үлдсэн байна. За эдгээр дизъюнкт үлдлүүдийн хувьд дизъюнкт үлдлүүд маань өөрт хамгийн ойр байгаа зөв дэд илэрхийллүүдэд хамаар. Нэгдүгээр, хоёрдугаар нь ижил тэмдгүүд үйлдэлийн тэмдгүүд дараалан орсон байвал үйлдэлийн тэмдгийн зүүн талын хосхалтыг хасаж болно гэдэг нь хаалт хасах дөрвийн хоёр дахь. Тэгэхээр энэ хоёр дахь дизъюнкт үйлдлийн зүүн талд мөн дизъюнкт үйлдлээр холбогдсон илэрхийлэл зөв илэрхийлэл байна. За тэгэхээр зүүнээс баруун тийш биелнэ. Дараалалаар биелэх учраас за энэ хоёр дахь үйлдлийн зүүн талын хаалтыг хасаж болно. Өөрөөр B дизъюнкт B-ийн гадна талд бичигдэж байгаа хаалтыг хасаж болно. За 3 дугаар үйлдэлийн зүүн талд байгаа энэ 2 дугаар дизъюнкт үйлдэлээр холбогдож байгаа энэ илэрхийллийн хаалтыг мөн ялгаахгүй хасаж болно. Хаалт хасах 2 дугаар дүрмийг хэрэглэж байгаа гэсэн үг. За энэ мэтлэн бид нэр явах гэхэлэр хасаж болох хаалтуудыг хассны дараа дараах үрдүн гар. За энэ B-ийн артлд байгаа энэ хоёр дизъюнктийн хооронд энд A үсэг буюу атом хэллэг байгаа. Анхаарч хараарай. За энэ бичвэрт алдаатай болсон байна. За дараагийн жишээ. За дараах 3 импликац үйлдэлүүдээр бичигдсэн илэрхийллийн за хаалт хасах 1 болон 2 дугаар дүрмийн тусламжтайгаар дараах хэлбэртээ бичиж болно. Илэрхийллийн гадны хосхалтыг хасаж болно. За ижил үйлдэлүүд дараалсан орсон байвал үйлдэлийн тэмдгийн зүүн талын хосхалтыг хасаж болно гэдэгт ашигласан байх гэсэн. За дараах жишээ нь дараах илэрхийллүүдэд
Сэргээж болох халтуудыг сэргээж бичээрэй гэсэн. За дизүх тэмдэг бол энэ дээрх жишээнд бол дөрвөн удаа орсон байна тийм. Тэгэхээр эдгээр дизүх тэмдэг болгон бол өөрт харьяалагдах зөв дэд илэрхийлэлтэй хамаарх хэвээр. Нөгөө талаас дизүх тэмдэг бүрийн зүүн талын илэрхийллийн гадна хаалтыг бичиж болно. Хаалт хасах дүрмийн 2 дугаар хаалтыг ашиглаж. Тэгэхээр эхний 1-р дизүх зөвлөлт бол түүн дөр байгаа хоёр дэд зөв дэд илэрхийлэл буюу бид хамаатай байх ёстой гэсэн. Тэгэхээр үүнийг гадна хаалт хэрэгжүүлж болно. За 2 дугаар үйлдэл бол би дизүнгс бэ гэдэг. Энэ бичвэр за мөн А гэдэг атом илэрхийлэлд хамаатай учраас түүний гадна талд мөн хос хаалт нэмж бичиж болно. За 3 дугаар Ц үйлдэл бол түүний өмнө байгаа хаалттай илэрхийлэл болон Ц илэрхийлэлд хамаатай учраас мөн хаалтыг сэргээж болно. За ингээд сэргээж болох хаалтуудыг бичсэний дараах хурдан гарч байна. За дараагийн жишээ. Бүгдсэн илэрхийлэлд сэргээж бичиж болох хаалтыг сэргээж бичээрэй. Үүний тулд бид нар дараах үйлдэлүүд хийх ёстой. За нэгэнт нэг ижил үйлдэлүүд биш байгаа учраас бид нар энэ үйлдэлүүдийн биелэгт дарааллыг оновчтой тодорхойлох тогтоох ёстой байна. Ингэхлээр бид нар нөгөө үйлдэлүүдийн эренбийг зөв тодорхойлох ёстой гэсэн. За мөн илүү өндөр эрэмтэй үйлдэл бусдаас түрүүлж биелэгддэг дүрмийг мэдчих хэвээр. Ижил үйлдэлүүд нь дараал орсон байвал зүүнээсээ баруун тийш боёо бичгдсэн дараалал биелэн гэдэг дүрмийг санаж явах хэвээр. За ингээд үйлдэлүүдийг дугаарлал хамгийн өндөр эрэмтэй үйлдэлүүд илэрхийлэлт бол энэ үгсгэл үйлдэл байна. За цаана дизюнкс, импликац, эквиваленс гэдэг гурван үйлдэл байна. Эдгээрээс хамгийн өндөр эрэмтэй нь дизюнкс нь байна. За түүний дараа импликац нь байна. Хамгийн бага эрэмтэй нь конъюнкц нь байна. Тэгэхээр хамгийн эхний үйлдэл бол үгсгэл үйлдэл нь хамгийн эхэнд хийгдэх ёстой. Тэгэхээр хамгийн эхэнд бичгдэх үйлдэлийн түүнд хамаатай дэд илэрхийллүүдийг нь хамт хаалтна хийж болно, сэргээж бичиж болно гэсэн. За дараах үр дүн гарсан байна. За дараад нь 2 дугаар үйлдэл дизюнкц үйлдэл хийгдэх ёстой. Дизюнкц үйлдлийн эренбийг алдагдуулахгүй байхаар хаалт хийх юм бол дизюнкц үйлдлийн хоёр тал байгаа зөв дэд илэрхийллүүдэд хаалт тавих ёстой байх нэ. За ингээд түүний дараа импликац үйлдэл хамаарх илэрхийллүүдэд хаалт тавина. За эквиваленс үйлдэл хаалт тавих буюу хамгийн гол лог илэрхийлэлд хаалт биш болох нь. За энэ бол лог илэрхийлэлд хаалтыг сэргээж болдог, хаалтыг хасч болдог дүрм байх нэ. За ингэхээр лог илэрхийлэлд дурын хаалтуудыг нэмж, дурын хаалтуудыг хасаж болдгоо гэдэг асуулт тулгарч байгаа. Ингэхлээр энэ бол тийм биш. Хаалтыг хасдаг дүрм үзэл судалсан. Эдгээрээс бусдаар бид нар хаалтыг хасч болох. Өөрөөр хэлбэл лог илэрхийллийн хувьд зайлшгүй бичих ёстой. Ийм хаалтууд байна. Өөрөөр хэлбэл тухайн хаалтыг хаснаар тухайн лог илэрхийллийн үйлслүүдийн биелэгдэх дараа өөрчлөгддөг илэрхийллийн утга өөрчлөгдөхөд хүрдэг юм хаалтуудыг бид хизээч орхиж болохгүй. За жишээлбэл дараах илэрхийлэл биелэгдэх дарааллыг дугаарлал хаалтны дотор бичигдсэн үйлдэл бусдаас төрүүлж биелнэ. Эхэлж биелэх ёстой байна. За гэтэл энэ хаалтыг аваад хайчих юм бол
импликац үйлдэл хоёр дараалж орсон байгаа учраас биелэгдэх дараалал нь зүүнээсээ баруун тийш буюу бичгдсэн дараалалаар биелэх болоо. Анхны хаалттай илэрхийллээс үйлдэлүүдийн дараалал хэвд зөрүүтэй гарч. Ийм учраас тухайл энэ B импликат C гэдэг илэрхийллийн гадна талын хаалтыг хасаж болохгүй байна. За ингээд өнгөрсөн видеон дээр үзсэн лог илэрхийллийг утгыг бодохдоо үндсэн дөрвөн алхмын тосломжтойгоор илэрхийллийн үр дүн бодогдог. Энэ бичгэл бол их дэлгэрэнгүй байгаа. Тэгэхээр лог илэрхийллийн утгыг илүү хялбарчилж боддог аргыг дараагийн видеогоор үзэх болно. За ингээд дараагийн видеогоор үзсэн түр баяртай.